Тийм лээ. Өнөөдрийн бичлэгээр Өнөөдөр өдрүүд дээр яах гэж байгаа лээ? Халуун өдөр дээр юм их цаа. За, юу юу орох лээ? Sprite. За. Цай. За. За, тэгээд туршиж үзэж байгаа тий. Тэ. За. За, чи яриарай хөөе. За. За. За, одоо мөсөө хийж байгаа. Дараа нь За. За, асгаад л байна. За, ямар ч байсан асгаад байна. За, одоо Sprite хийх үү? Одоо Sprite хийгээд цайгаа хийгээд хутгаад олноо. За. Дандакигийн заавраар аав нь хийж байна. Цангаа тайлах коктейл хийх гэж байгаа тийм. Тэгэхдээ амт нь ямар байхыг бүгдээрээ туршиж үзэж байгаа тийм үү? За. За. Хийлээ. За, одоо хийж юм. Оо, энэ дотор орсон юмнуудыг чинь үнэн дүн ийм болсон нэр. Энийг 5700-аар авсан. Мөсийг нэг хил мөсийг 3500-аар авсан. За, тэгээд За, 3 энэгээр 3500. Аа. За, одоо нөгөөх хийж гин. Өө, нэг юм хийхээ мартсан байна. Лимон юм бэ. За. За, одоо аав наа өдрөө зүгээр. За. Лимон байгаа хийж гин. За, одоо лимон одоо хийж гин. За, одоо яг таасан үнэтэй амталж үзэх нэ. Амтыг хэн эхэлж амталж үзэх билээ? За, аав хийж амтлаа амсгахаа. За. Ямцаа лимоноо зүсье. За, чи тайлбарлаарай. Нэмц одоо лимоноо зүсээл байна. Миний гол руу явуулслаа. За. За. За, чи ямартай байлаа. За, одоо бүсэн дээр лимоныг хийцлээ. Одоо хоёр лимон хийх юм байна. За. Одоо цайгаа идэхэд болох нэ. За. Жоохон. За, ямар ч гэсэн одоо яг болох гээд байна. Ямар ч гэсэн одоо цайгаа хийгээд болох нэ. Цайгаа хий тэ. Нэг яаж гоё тухах вэ? Цайгаа хийж байгаа. Нэгд нь нэгийг хийх. Үгүй яхад нэг юм хийвэл гоё болдог шүү дээ. Юу хийдэг юм за? Чам санаа байна уу? Санаа байна. За, цоо. Юу оруулах вэ? За, би хайгаад хай. Оо, чи найсаа суугаач. Пик. За, такси Одоо нэг нэгийг хийчих юм. За, тийм ээ. За. За, нэгэнд нь хоёрыг хийгээд нэгэнд нь нэгийг хийж үзье. Тэгэхээр ямар болох юм бэ? За. За. Хоёрыг хийчих. Энэ хоёртой. Энэ нөгөө талаас хоёртой те. Тэр хоёр ширхэг хоёр их шүү. Э. За, одоо энийг яасан гэнэ? Нэгэнд нь хоёрыг хийсэн, нэгэнд нь нэгийг хийсэн. За, За, за. За. Одоо За. За, ямар ч утгаад хийгээд одоо жоохон хүлээж. Ямар ч утгах чинь. Жоохон хүлээчих гэж байна. Дандаа чи бичиж байгаа юм уу чи? Бичсэн хөөе. Энэ дээр хэлсэн байна уу? Хэлэг юм уу? Байхгүй явахгүй. Зөв ингэслээ. Хэлэг юм байгаа юм уу? За, байхгүй байна. Яа тэгээд л байна одоо. Гоё юм ингээд сэгсрэхүү. Энийг ингээд нэг. Аа, одоо өнгө нь орж шít ингээд сэгсрэнгүүт. За, ямар ч өнгө нь орж ийн. Та энийг гэхдээ тус үзэх юм бол наваад байгаа юм. За. Гэртээс ийм юм уумаар байвал гэртээ наваад тусаад үзээрэй. Аа, тэр тэгж энийг бичээч дандаа тэр. Хөө. За. Энэ яа юм юм? Бичээч. Энэ юм хийгээд байгаа юу юм бол? За. Юу юм хэлээч. Ундаа юм. За, пауз. За. За, одоо амсаж үзье. За. За, одоо амсаж үзье. За, амсаж үзье. За, одоо цаанаас очих юм уу? Хэнийх нь илүү гоё юм тайг нь амсцгаая. Эхнийх нь бол нэгийг хийсэн. За. За, би. За, чи амстай нэг. За. Ямар вэ? Гоё. Аа? Сэтгэлээ. Гоё юм. За энэ хоёрыг хийсэн, нэг хийсэн аль нь гоё юм бэ? Энэ хоёрыг хийсэн. За, энэ гоё. За, үгүй хамсаа зөөрөн. Аль нь дээр вэ? Ил дээр. Ил дээр. За, энэ ийм амттай байна. Аль нь тийм амссан. Наад чи хоёрыг хийсэн. За, нэг. За, хаа хийх үү? За, ямар ч байсан одоо амсаж үзсэн. Аль нь дээр вэ? Харин дээр. Хоёрыг хийсэн. Харин дээр. Харин дээр хийсэн дээр. Харин дээр. За. За. Энэ халны хамгийн дээр нэ. За. За. За, хоёрыг хийвэл амт нь илүү гоё болж байгаа юм уу? За, тэгээд хамгийн цанхай халуун тайлбар тэр юм. За, гоё нөө, гоё. Гоё мөн үү. За. Гоё юм байна. Bye..